Okay. Hello. Ойлгоорой guys. Yeah. Үнэхээр хоолноос үнэхээр cringe лж өглөө. Yeah. Ойлгоорой заа. Yeah. Okay, бүгдээд нь хаацгаая. Тэгээд одоо өглөө өдөр үчим өглөө өдөр үчим мэндийг хүргэе. Тэгээд яа. За, энэ бичлэг бол одоо бүхний бусд хийж контент контент шал өөр зөө. За, энэ дээр зүгээр л diamond өрн зөө. За, манайхаа diamond харж байгаа. 430 diamond байна. Энийг хэлээ өнөө 4 зөө. Аа. Тэгээ мэдээж Sensia дээр free token гарцсан. Тэгээ free token-ууд цэнгэлцсэн. Ер нь одоо маань чи free token одоо яг эдрийг авцсан байхгүй юу? Одоо маань чи энэ хоёрыг бид ч юм бол болоо ингээд дөрөв ер нь 15-ыг одоо аван заяа. Yeah. Тэгээд өнөөдөр yeah, Starlight Chest дарна, янз бүрийн дарна. Тэгээд ганц эмот авна. Yeah. За, event-ийг орё заяа. За, би энэ би энэ би энийг бас дараагүй заяа. Одоо 10 дараад нөө нэг эхний фейс дээр мэж дараагүй байхгүй юу? Угийн тэгэхэд мөнгөгүй байсан. Yeah. Тэгэхээр одоо дарцгаая гэж бодож байна. Yeah. За эхний 10. Май. За эхлээд Pegasus бол уг батаар өгнө. Yeah. Энэ бол яг free skin гэж боддог та. Гэхдээ яг аа Kena Cosmos энэ skin бол энэ skin бол зүгээр одоо үнэгүй skin гэж явдаг ч гэсэн Diamond сэнэгэлжэл авч байгаа юм чинь ер нь бол үнэгүй гэж явахгүй байх гэж миний хувьд бол боддیں۔ заяа. За ингээд 177 гинэ. За дахиад нэг дарчээ заяа. За 10. Одоо энэнгөөр юу авч болохоор вэ? Бордер энэ авч болох юм байна те. Бордер гэхдээ хэлээ бордер авахгүй. Хэлээ нэг notification тэр ч юм уу өнөөдөр авнаа заяа. Тэгэхээр за юу ч гэсэн яач заяа. Аа энэ Starlight Lucky Box дээр нэг 10-аа дарч ирээ. 10 дараад. Оо мангач яах юм бэ? За ингэ заяа. Намаа. Яа, ингэж ярь навширд юм аа. За, бити scam дууд явсан гэж. Эх, за. Энэ яар бэтэр scam юм бэ те? Би 280 дүрчлээ заяа. Одоо 25 дахь нь. Хөө, энэ унахгүй мó? 30. За, за 30. За, за премиум онта. Йоо. Би юу дарчваа мангар. Йоо, за за. За за, за яах вэ? За ингээд дөрвөө авчсан. За одоо ингээд энэ дөрвөө дарна. Яа, би сая баг битээ scam болт явдаа тий. Яг 30 дээр нь яг премиум унж байгаа юм л да. Тэгэхээр бас болж байгаа юм шиг. Yeah. За энэ дээр бол юугаа авчих шиг боллоо. Okay, okay авчиж. Одоо нэг ямар нэгэн байдлаар эффект нь унна гэж яах вэ? Please that's what. Яа, байсангүй, байсангүй, байсангүй. Аа яа яа. За за яах вэ? За эндээс notification авъя да. Okay. Okay. За энэ үлдсэний энийг ч одоо яах вэ? Нэг хэсэг энэ хэсэг одоо юу вэ? Аа энэ ч юм ингээл аваад дуусгая дөө. Чихрээ авчи. Хэдүүлээ жоохон French юм байна чи өсгөмөр байна. Хэдүүлээ Кадетаг skin effect хараа. Энэ яг надад нэг би өөрөө Кадета тоглодоггүй заяа. Тэгээ надад баатар ч байхгүй. Ангуу баатар байгаа юм байна заавчлаа. Эсвэл Lucky Box-аас авсан юм. За. Энэ бол надад гоё skin харагдаагүй яг үнэ. Гадаас бол гоё skin харагдаагүй заяа. За, эффект нь ямар ах нь удаарэ. За нэг. Аа, not looking good. Нөгөө баг MP-лээс муу нааж байна. Яа, яа зүгээр надад надад л MP-лээс муу нааж байна. Энэ амар яг smooth эффекттэй юм заяа. Гэхдээ эффект нь жоохон дутцсан юм шиг. Тийм бол надад санагдчихлаа. За, хэдүүлээс юм бат авчиж заяа. Мань нэг бүр нэг Нэг emote ыг авах гад бүр нэг удаан хүлээлээ гэсэн чинь 3 emote ын сонголт байна. Нэг нь энэ байна. Аа, биш ээ. Оо, мангара. Sorry. Ooh. Hey you. I love you. La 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 la. Энэ гурав байна. А, эсвэл нэмээд энэ хоёр ажиллах юм байна. За. Энэ амар хэцүү сонголт. Би одоо 130 diamond байна. 109 diamond авахаар надад одоо 20 биш ээ. Тэгээ 20 21 diamond одоо үлдэх юм байна заа. За, бич. Юуцсан юуны түрүүнд зөө нэг юу авчи. Аа, monthly хийдэг үлээ. Аа, тэр чинь амар үнэтэй байна. За. Энэс авчи зөө. Би нэг өдрөө болгоно гэсэн. За, ингээд энэ гэсэн нэг toxic санагддаг юм аа. Яг ингээд айд бол бүр таарад би бүр намайг алангуудаа тийч яг emote гаргаад миний уурыг хүргэсэн гэх юм бол хамгийн надад toxic санагдсан гэх юм бол энэ хоёр л байна заа. TL TLVH TLVH-ийн Филиппин, тэгээ TLVH-ийн Индонези. Энэ хоёр байгаа заа. Тэ. Энд үнэхээр миний уурыг хүргэж чадсан заа. Тэ. Энэ бол зүгээр л юм одоо юу гэх юм, гоё харагдсан гэх юм уу? Yeah. За, яах вэ? La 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 la. Hey. А, энэ ч гэсэн гоё харагдчихлаа л та. Гаргасан ингээд 100000 IQ баг нэг clash хийж байгаа юм шүү дээ. Тэгэхгүй энэ бол гоё харагдсан. Энэс. Nice try. Nice try. Гоё харагдсан байхгүй. За, зөв яах вэ? За, чи хэдүүлээ яг яаж гарч идэхнээс хармаар байна. Байж. За, чи хаана вэ? La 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 la. Hey. За, энэ. Nice try. Nice try. Наа, биш. А, бүр шат бүр юм аа тийм. Namikaze. La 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 la. Hey. Яг яг алхахынхаа өмнө энэ юм аа гаргуул гоё л юм тий. За за, шийдсэн юм чи. Шийдсэн. За, La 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 la. Hey. La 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 la. шийдсэн гэж. За. За, одоо миний diamond бол ер нь бол дуусчлаа. Өнөөдрийн имжлэг үзсэн баярлалаа. Жохон богинохон болсон байх. Тэгээ яг уу би ингээд хоёр phase дарсан байсан бол одоо яг бол одоо нэг Sensei-гийн collaboration skin-ийг авцсан байгаа байх. Гэтэ яг уу одоо үнэхээр тэр үедээ мөнгөгүй байлаа. Яа, үнэхээр ядуу. Үнэхээр одоо ажил хийдгүү болохоор тийм байгаа. Тэгээ дараагийн бичлэг рүү тэр бай. Тэгээд яа, хэрвээ бичлэг таалагдсан бол like, subscribe дараарай. Тэгээд дараагийн бичлэгээр ямар хөө бичлэг нэр байна. Тэгээд контентны санаа байвал доор comment дээр бичээрэй. Яа, баярлалаа. Bye. За, бичлэг үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд like, sub дараарай. Тэгээд тэр дунд нь нэг шүлсээ залгаад байгаа тэр бол те зүгээр л мэн чинь шүлс ингээд асгарах гадсан шүү заяа. Ойлгоорой. Тийм, тэгээд яа, бичлэг үзсэн бүх хүмүүстээ баярлалаа гэж дахин нэг удаа лээ. Тэгээд яа, иймэрхүү контент оруулмаар байвал тэгээд like, sub сайн дараарай заяа. Тэгээд мэдээж хүмүүс share лээд өгөх хэрэгтэй. Аа, нах. За, bye.